Э аль 100К байхгүй зү гэдэг. Би энийг бүр яг алнаа. Би бүр чатлаа. Би энийг бүр яг бүр. За битэрийн энэ дугаар таалагдсан бол Unitel-ийн YouTube дээр subscribe дарахаа мартваа. За сайн байцгаана уу манайхаа. Йоо. За what's on my phone ороход бэлэн болсон байна. За ер нь цогтоо гайгүй хөө тий. Би юу? Тий. Миний утсанд одоо хинч хүрдэггүй ш. Манай эхнэр ч миний Оо, тий. утсыг одоо шалгаж үзэж байгаагүй. Миний утас ч одоо Ариун тагшин тий. тас онгоо хинч ойртож байгаагүй. Би л өөрөө энэ утсаа мэддэг. Би бол ч чиний утсыг бас ухаж үзээгүй юм шүү дээ. Тий. Тийм үуч шиг. Одоо үсттэй. Өө утас ч угийн ихтэй хүнд амар чухал зүйл болчиход байгаа шүү дээ. Тэ? Бүх privacy хамгийн Ямар ямаа монголоор ярих. бүх одоо хувийн Тэ наа өгч нөгөө нэг яг юун дотор үйдс, араан дотор үйдс. Тий. За за өнөө хийцгээе. Хүү. За чиглэл үү гэхлээ. Зовлонгийн дөргөн чи эхлээ авах. За, Миний утас унтарлаа. Голынх нь эхлэе. Ой. За би эхлэе би эхлэе. За чиглэл. Утас унтарлаач гэх шиг цэнэггүй юм аваад ирсэн байгаа байхгүй юу? Одоо төгжээг тайлсан чи чуг гэж унтрааш. Иш. Миний мо халтар утас. Йоо. Чи одоо ухах гэж байгаа би одоо сандраад байгаа юм чинь ухуулах гэж байгаа мөнхүүш үрдэнд ухаан алдах гэж байгаа юм байна л да. Аа. Тулсан ч бас эвгүй юм байна. Зээх наа. Зэ 22 22 гинэ. Би ихтэй дандаа утсаа нээх болоод ингээд адилхан юу харагдаад шүү дээ. Цаг. Гэтэ хамгийн их заяа харагддаг цаг миний хувьд юу гэж 9:11. Тэгээд 9:11-ийг харахаар яг нөгөө нэг ихэр хоёр цамаг бодогдоод байдаг. Яа, зэ. Snapchat одоо хүртэл ашигладаг юм байна. За энэ Boomerang гэдэг app байгаа юм биш. Энийг одоо ашиглахаа хүмүүс шиг болчихоо өстэй. За social байна. Айгүй цэгцтэй юм аа. Гэхдээ бас дийлэнх нь бас ашигладаггүй ер нь. За VPN-тэй юм байна. VPN байна. Байх хэрэгтэй. Fox руу орно. Fox. За сая нүрэ бодуулсан байна. За мэдээж буцаад ажилдаа гинэ. Аа энийг мэдээж сторидо хийсэн бах. Яа энэ энэ л нэг юм байгаа. Энэ л юм байгаа. Нүд сормоос болсон залуу ш. 9000 баг би талын устгаад бас би утсан дээр айгүй их хогтой. А энэ хараа бүр 18 он гэхээр нөө 17 он. За энэ штэ. Би бол ер нь утсаа нэг байнга шинжилээ солиод байдгүй нэг тийм нэг анхаарал бас хандуулдаггүй хүн. Тэгээ нэг утсаа ер нь бол амар удаан барьсан. Яа. За тэгээд явнаа. Э, тэр хараа энэ. Яа яа. За энэ хөхний толгой бас явсан байна. Сүүдэр гоё явсан байна. А энэ үеэс би 78 кг байжгаад сарын дотор 65 кг болсон. Яа, энэ одоо ганцаараа зогсдог нь яаж байгаа юм бол аа? Ээ, кул залуу кул байх хэрэгтэй. За энд чи өө энэ манай voice-д орж исэн залуу байна. Эдгээр нэг англи юм шиг байна. Тэгээ манай 10 жилийн ангийнхаа багш дээр очиж байгаа зураг байна. За дээр үеийн зураг байлаа. За энэ бол их хөөрхөн охин байна. Манай мөнхүүш нь ихэр байгаа. Охин дүүн байна. Муухай муухай юм бас гаргаж ирж шүү. За сошиал руу орно. Facebook руу орно. Фү. Нэг Facebook ч гэсэн. За ямар ямар хүн найзуулт явуулсан байна харъя. Үу тэр нэг өдөр юм хараа. За баахан охтууд найзуулт явуулсан байна. Над руу ч бас гой гой хүмүүс явуулт юм аа. Тэг би энийг нэг анзаархаа болцсон. За Facebook нэг юм хөө. За Instagram. За манайхан намайг за энийг үзэж байгаа бол за би одоо өөрийнхөө Instagram руу оруулж үзье. Тэгээ миний Instagram руу ороод гоё ингээд гоё. Энэ арай зүрх дараагүй шин. Энэ арай зүрх дараагүй шин. Энэ юу болж байна? Өө энэ арай. Энэ дээр ашиглаад байна те. За марах энийг үзэж байгаа бол манай цогтойг бас дагаарай. Ээ за. Бойном бойном. Хатар сөрөн бүр. Blackpink area. Я Morning Star. Охиндоо манай охин Blackpink-ийн фэн. Юу гэнэ? Патрик. Энэ юу яагаад байгаа юм бэ? Мэдээллүүд лээ. Би нөгөө кино үзэж байхдаа ингээд тэр нөгөө нэг юуны дөрүүдийг айгүйх юунд яасан байж гэдэг юм уу. Тиймэрхүү мэдээлэл амар их хардаг. Энэ дүр яа нөгөө жүжигчтэй яадаг ч гэдэг юм уу. Судалдаг гэх юм уу. Тиймэрхүү. Тиймэрхүү л юмуд амар их гэдэг дөө. Өө энэ арай Дженни рүү юм хум явуулаад байгаа ш. Энэ том гар. Энэ ямар том гар вэ? Бүр миний Дженни рүү юм явуулсан байгаа байхгүй. Хоолны сан маа гэж хэнийг дормжиж байгаа юм чи? Энэ миний утсан дээр амьдралаа. Энэ арай дэндлээ. Гэтэ ганц хүнтэй хайлт чаталчмаар байна. Өө энэ арай таки таки гэнэ. Сайн уу найз? Сайн уу найз гэнэ шижиг. Энэ яг өөрөө ингэж бичдэг аахгүй. Найз сайн уу анд арай нэг иршүүд юм асууя. Одоо нөгөөх нь өөдөөс нь загна шит таки. Ой энэ хариу ирж байна. Хай гэнэ. Хай бро. Э Би энийг бүр яг алнаа. Би бүр чатлана. Би энийг бүр яг бүр э хайл 100к байхгүй гэдэг. Хүний 100к нэгчлээ шүү дээ. Хөөе. Такигаас 100к асуучлаа шүү дээ энэ бүр. Йоо. Өглөө өгчээ. Өгчээ. Юм авах гэсэн дутчихлаа. Авах гэсэн дутчихлаа. Нөгөөх нь байхгүй шүү дээ. За миний дансны дугаар идлээ. Яа. Өө эн чинь бүр хөө данс руугаа мөнгө авах гээд шүү дээ. За бодоод эхэлсэн. Энд өгчүүд буцаагаад өгөх болоо. Яах вэ? Энэ худлаа ярьж байгаа байх та гэдэг одоо. Би гэхдээ ерөөсөө хүнээс мөнгө асуудаг болохоор эдгээр бол гайхчихлаа. Өө видео явуулж байна. Тэр. Нэг удаагийнхаар явуултаа гинэ. За тэр арай. За яг энэ бүх аюу мундаг байх шүү. Яа би чи өөрөөс овоол өөрч юм бол гэж бодож бас худлаа болчихжээ. За таки таки бол мундаг байна. За манайхаа яаж утсан юм сошиал юм хоромчаас хоромчтой ятгах цум нэгтлэдэг шиг яг ингэж гой нэг нэгэ шалгаж байгаараа манайхаа заа юу. Түй шатарны газар даам нууцсан байгаа байхгүй юу? За. За энэ хүн ингэж уг нь бол би энийг ойлгохдоо утсыг зүгээр шалгана ухна гэж утсан чинь манай хүн бүр шоколад хүн амтнд руу чат биччихлээ. Тэр одоо миний одоо бас те сэлэм яаж буухыг харъя. Зэ. Миний утсыг одоо шалган ч гинөө. Тэ. Шалгалтанд орох юм шиг санагчлаа. За харнаа. За энэ бол ер нь шинэ утас баг шүү. Манай утсаас үлдсэн юм уу яасан? Утсаа солиогүй байгаа. 3 жил барьж байна. Юу вэ? Тийш та 3 жил барьж. Анх 11-ийг гарахт нь авсан байгаа. Контакт их сонирхолтой. Хэнийг яаж хадгалах вэ гэж. Би өөрөө контакт айгуу тийм содон содоор хадгалдаг. Манай хүн одоо яа гэв. Хин хиний дугаар нь харъя те. Йоо миний контакт дотор бас та битүү юм амар хүн байгаа. Энд баг контакт болгоны таньдаг хүмүүс юм шүү. Аа? Бүгдийн тань, бүгдийн тань. Намайг юу гэж хадгалж байна харъя л та. Намайг юу гэж хадгалж байна. Мөнхүүш л гэж байгаа бах таа. Мөнхүүш шишээ. Би нөгөө нэг мөнхүүш шиг тэр нэг мүүн урсгал гарснаас хойш би мүүн гэж хадгалдаг болсон байгаа. Би байхгүй шүү дээ. Мөн тэр мүүн гээд тэнд байна олоорой. Намайг хадгалдаг юм шүү дээ. Өөрийг нь болохоор тийм өөр хадгалсан байгаа даа шүү дээ. А мүүн. Үу миний сэн юу гараад байгаа шүү. За энэний юу руу нөрөө? Сайб руу нөрөө. Дээрээс нь газ гүлгэнэ би айгүй хурдан гүлгэн. Энэ хүн яг юу сонирхолтой. Хаспик хаспула. За энэ ч бас болохгүй юмнууд бас байж магадгүй юм шиг байна. За. Оо энэ миний гаралтай энэ юу юм бэ? Чиний бүдүү үеийн зураг биш. Яа. Орохгүй, саяных руу орохгүй. За манай тэгэл ер нь нэг аавуудын юу адилхан юм дөө утасны. Илүү хүүхдүүд мөхтүүд л байх юм дөө чаавас. Хүмүүнтэй болохоор жоохон байж байгаа л нэг нэтгэл ингээд утасныхаа утсаа нээсэн хүүхдийнхаа зургийг харуулж байгаа шүү дээ. За болж бүтэхгүй юм өөр юу байна? Болж бүтэхгүй юм байхгүй. За. Бачка чи нэрэ. Эс болчих гэж бодсон чи айгүй гоё юм гараад ирлээ. Яа, тэгж л биш. Баян хитээ юм гомаа устгаж мустгцсан те. Пайт тэр нь байхгүй. Оо, аа, ийм нууцлаг бас юм байд юм уу? Би яаж ч мэдэхгүй юм биш үү? За, вов кино бас өөрөө соёны өмчийг бас нэг те төдийлөн оош идэггүй юм. Тэг өөрөө яг адилхан над дээр байсан л. За дараагийнх. За дараагийн юм за Facebook оръё. Өөр нэг юм юу сонирхгүй те. Юу search хийд юм харъя. Смэризм молийн ботхны орчин суугч дийгүү. Бэдэн цэвэрлэг. Цэцэрлэг гэр зэр ойлын ботхны сөөх за манай үст амьдрал бараг сөөхийн дарга бах уу манай. Би ч тэгээд өөрөө жоохон гэр бүлсэн хүн л дээ. За Instagram үзнэ. Би бол Insta гарan чадлахгүй яах юм хүний нэг муухай шүү онцгүй шүү дээ. За манай хүн энэ дээр голцсон юу гар заа. Бөө шалтан хүүхнүүд л байдаг юм байна. А чи тэгж юм уу те? Энэ бол болно өстэй цогтой. Чи өөрөө нэг иймэрдүү зүйл хийсэн. На болно болох ч одоо би мэдэхгүй юм л. Би бол мэдэхгүй. Гэрчтэй юм да. Бор би бол нэг лайкнаас хэтрүүлэхгүй. Чэр манай ихнэр шиг ухаж гэнэ үгүй вэ? Request дотроо яд юм байна. Request ахир авд юм байна. Хинтээ чадлсан байна, хэнийг хайсан байна гэдэг. За өөр. Өөр юу ашигладаг юм бэ? За Shazam, Viber. Өөрөө би ч ойр TikTok их үзэж байгаа. Өөр яаж яах нэг айхтар сонирхолтой юм алгаа. Бэ би яаж сонирхолгүй хүн юм байна ингээ бодсон чинь. За ноутын үзье хэдүүлээ. Энэний ноутн дээр их юм бэ? Гой гой юм байд юм аа. Тэгтээ юунуудаа зохиол мөхөөл ч юм уу тийм санаануудаа ноутн дээр аягүй тэмдэглэдэг. За энэ тооцоо ах шиг байна. Гэрт том хүний юм гарах гэнэ. Энэ бас зохиол байгаа маа. Тэгээ зохиол зохиол. Тэгэл одоо энэ болгон бараг дийлэх нь бүгдээрээ бичлэг болсон байгаа дөө. Энэ бичлэг болцонгуудаа бас устгах чинь өө. Одоо эдэр ч бас яг толсон үед ухах бол бас нэг ганц хоёр видео гарчнаа. За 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 манай хүн ч тэгээд юмнуудаа сайхан устгасан байна. Гэтэ би бас нөө юу яахыг нөө ухна гэсэн болохоор нэг тийм амар ухаант нэг юм бич мичиг бодсонгүй яах юм бодсон. Би ихтэй бодоодсон ч бас амар ухацсан юм байна мөн хүн шиг уушлаараа. Гэтэ яг нөө entertainment гэдэг утгаараа, видео контент гэдэг утгаараа жоохон эвгүй ухацсан шүү. За утаснуудаа ухацгаацаа. Та нар ч гэсэн утсаа ухангаа би тэрийг бас үзэж байгаа. Айгу айтайхан гайгүй байлаа. Тэ. Тэгээ ер нь бол гэтэ би бас энийг юм ойлгосонгүй л тэ. Нөгөө нэг утас ухах байсан бохгүй юу? Нэг хүний утсыг ашиглах биш. Чи айгүй жоохон юм хум ашиглаад нэгтэй жоохон Би чи яалаа нэг залуу дээр мэдгүй. Тэр залуугийн зүрх чи яг хүн амьтантай юм хум бичээд бас Би ч бас яг би нэг бичдэм үү гэж бодсноо. Тэгээ бас чи хүн чанар зулгаагаад бас бас үйлд нь бас юм ядаргаа гэж бодоод бас нэг юм тайлбарлаж явах гэж бодохгүй. Чигтэ манайхаараа эзэн тэр дээгүүрээс хүмүүс рүү бичүүл тэгэл хамаагүй шүү дээ. Ойлгоно шүү дээ. Найз нь юм байна. Гайгүй шүү дээ. Тэр жоо entertainment болохоор найз нь Тэгчих шиг боллоо тий. Би харин нэг охтуудтай нэг ингэт юм уу гэж. Өсөө октод руу бол юм бичихгүй шүү дээ. Тийм хайр байхгүй. Тийм шүү. Чи тэгтээ ер нь чамар чи ер нь одоо ингээд октод руу бичлээ гэж бодсон шүү дээ. Зүгээр зүгээр асууж байгаа шүү. Энэ зүгээр нэг тийм. Октод руу зүгээр бичлээ гэж баг. За биш ээ. Чи октод руу бичлээ гэж бодсон шүү дээ. Чамд ер нь ямар хуу хариу ирэх бол ер нь нэг тийм амар. Юу гэж бичвэл үгүй. Одоо юу гэдэг хаа юу хийж юм би чинь гэх юм бол Аа. Чиний бодлоо Хариу шууд бичнэ шүү дээ. Яа тэгэхээр нөгөө нэг ажил мажил ажлын үүргээр бол тэгэл хаа юу хийж ийн гэж тэгвэл тэр аа тэгээ ингээл ингээл байж ийн яасан юм баасан юм. Аа тэгдэм юм уу те. За зэ зэ зүгээр хан дээр навс. За би надад айгүй олон сонго би юу яах байсан баха. Аа ер нь бол хөгжимчин, хөгжмийн удирд, оркестрийн удирдаач ер нь гэхдээ урлагийн л холбоотой мэргэжилтэй байх байсан байх гэж бодож байна. Яг тэгэхээр угаас их сургууль миний орсон хамгийн анхны хөгжмийн удирдаач анги суусан. Тэгэх байсан баха. Ер нь л урлаг л юм байна л. Тий би угаас багаас Өнөөний урлаг. судсаарч урлаг орсож байгаа юм л та. За би бол хэрвээ жүжигчин болоог байсан бол за би бол гэхдээ яг ер нь тийм хүүхдийн байгууллагт аягүй ажиллахыг хүсдэг. Найрамдласнаас ажиллаж байгаа тэгээд ажиллахаа болцсон. Тэрнээсээ бас болоод бас ер нь юм хүүхдийн төв мөө одоо яг тийм хүүхэд талаа аягүй дагнах аягүй сонирхолтой. Хэрвээ яг тийм хүүхдийн байгууллагт орсон бол бас нэлээд гайгүй бас явж явах байж магадгүй. Гэхдээ яг хөө наагур цаагуураас хүүхдийн байгууллагатаас ажиллахыг бодно. Өөрөө би өөрөө хүүхдэд аягүй хайртай. Тэгээд яг жоохон тэр талдаа аягүй сонирхолтой болохоор яг тиймэрхүү л байх байсан баг. Яг тийм нэг офс ажил тэг хажуугаараа нэг бизнестэй тийм л яах байсан баг та. Дуудлага олголт орсомж байдаг да. Наа чи орой орой орой. Юу юм да? Миний хувьд бол нөгөө нэг яг манай хүн чинь яг нөгөө төрөх гээд имлэгээс нэг орой залгаж ирсэн. 2 3 яалтад шүн. Яг уцаа яг тэр үед би бүр яг дуудлагыг яг бүр онцолж байсан. Яг тэгэхээр хүн чинь нөгөө нэг за хэрвээ яг ус мусна гараад ирээ яг төрөхөд ирэх юм бол хайрын залган шүгэ хэлсэн. Тэгээ орой унтах гэж унтах чаддаг. Уцааг хажуу тавьсан. За хэзээ залгах за залгуул өстой нэрийг бүх юмаа бэлгэцсэн. Яванд маунд гэж бодож орой яг хүн яг баг залгахад л уц руу баг долгио нь ороог байхад л сэрдэг юм байл. Яг тэр дуудлага л бас айгүй надад бол айгүй тийм. Яг тархин цаа ямар дуудлага бол гэсэн чинь тэр дуудлага л Тэгээ би бас нэг явуулж байсан. Бүр нөгөө нэг анх бүр багшилдаг байхдаа бид нар ч нэг манай бүлгийн хүүхдүүд нэг орой морой ингээд гоё юм хүм ярьсуу гэдэг. Нэг нь яг өдөр хот руу явчаад нэг дугаараас мессеж хийж байгаа. Тэгээд буцаа бүлэгтээ ирсэн байжгаад хуралд байж байгаа. Хүүхдүүд орой юм ярьж суух га. Тэгээд би яг хүүхд рүү за нэг орой нэг 12 өнгөрч байсан юм. За манайхаа бүл юу те бүлгийнхнийгаа босгочоороо багш надад орлоо шүү дээ. Бүгдээрээ гоё юм яриа суу, орой гоё юм яриа суу. Маа гэд явуулсан чинь өөдөөс аавынх нь дугаар ээж тараад тэгээд одоо өөрөө ингээд багш хүн юм байж шүн орой хүүхдүүдтээс ингээд юм хүн яриа суугаад байж болохгүй шүү гэдэг хариу ирсэн чинь зүгээр сүнс ингэ явчихд юм билээ. Тэр үед чинь яг анх удаага нөгөө нэг багшлаад ингээд яг амар өөрөө би ингээд амар хариуцлагатай болно, айгу сайн багш явахгүй юу. Ер нь нэг алдаа бараг гаргаж байгаагүй. Яг тэр үед л тэгэл тэг яхаа тэгэл нөгөө хүүхдэн ч гэсэн тэгэл за яхав тэ багшаа бүгдээр ямар тэг орой орой үед ч ямар тэг харигтар суух гэдэг байгаа шүү дээ. Тэснэ сүүлийн өдөр тэг хүүхдүүд нөгөө нэг бүр ингээд нилээд дотносцсон болохоор оройгоо юм ярьж сууя гээд бүлгээрээ гоё бүлгийнхнаас хэрэгжээд юм ярьж өглөө гоё салцгаах юм шиг. За бид тэр ингээд What's on my phone контентэд оролцлоо. Ер нь хүний утсыг бас ухна гэдэг те одоо үерхдэг ч үгүй юм уу, ямар нэгэн нөхцөлд ухна гэдэг бол бас нэг тийм ойлгохтой таатай зүйл бас биш шүү гэж хэлье. Тэгээ манай цогтой бас сая энэ дээр айгүй айгүй гоё гоё case үүд гаргаж ирлээ те. Нэгнийхээ утсаар юм бичээс мөнгө асууж юм асуудаг чинь бас айгүй хэрэгтэй case үүд гаргаж ирлээ. Баярлаа. Айгүй мундаг өөрөө entertainment хүн юм байна. Тэ. Баярлаа. Намайг бас хайрлаад миний утсыг бас гайгүй өгсөн байна. Тийм, би бас хайрлна. Ирэх үер хүндээ хайртай. За тэгээ хамгийн гол нь те бүгдээрээ найз нөхөдч байсан. Энийг бас ахиад хэлээ. Эхнэр эхнэр юу те аав ээж ах эгч байсан. Хүний утсыг заавал зөвшөөрөлтөй асууж авч байгаараа. Тэгээд бас те бид ер нь зөвшөөрөлтөй л хүний утсыг оролдох хэрэгтэй байсан те. Энд чинь яг үүндээ хүний хувийн мэдээлэл рүү шууд орж байгаа сте. Энэ бас амар том хүндлэл байдаг шүү манайхаа. Тэ. Нэг нэг хүндэлцгээе.